Өнгөрсөн засгийн газар хурдтай хөгжлийн төлөөх зориг гээд 14 мега төсөл 28 он гэхэд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 10,000 долларт хүргэж эдийн засгийг 3 дахин тэлнэ гээд ингээд том зорилго төвшүүлээд ажил руугаа орсон. За, эхний 2 3 төслүүд бол яваад бас амжилттай явж байна гэж харж байна. За, 14 мега төсөл гээд нэрэндээ нэг сүрдээд байгаа боловч тоогоор нь үзэх юм бол 14 ажил. За, энээс нэг 4 5 нь одоо ингэ хөдлөх гээд байх шиг байна. Яг би юм асуухгүй гэж бодсон. Тэгээ танилцуулгатай холбоотой асуухаасаа аргагүй болчихлоо. Бид нар төгжж байгаа энэ танилцуулга 14 мега төсөлд болохоор 25 онд энэ 5 төслөл гэж. 26 онд дахиад 5 төсөл. Тэр 5 төсөл нь одоо 5 толгой 450 мегаватт дулааны цахилгаан станцын гүйцэтгэх сонгон шалгаруулах гэж. ЗЭС боловсруулах үйлдвэрийн гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах гэдэг. Энэ 14 мега төсөл чинь 24 он 28 он гэхэд эцсийн байдлаар бүгд ороод нөгөө нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн чинь 10,000 долларт хүрсэн байх хэрэгтэй байсан. Тэгээд 27 онд хоёр ажлыг нь тавьчихсан. 28 онд хоёр ажлыг нь тавьчихсан. Чи 2024 оноос эхлээд 14-лөө явчих хэрэгтэй шүү дээ. Бичиг цаасны ажил нь дууссан чи 14 ажил. Мега л гээд нэрний ард яваад байгаа болохоос. За, нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал гэх юм бол аль ч улс энэ эрчим хүчний асуудлыг эхэлж шийдэж аж үйлдвэрийн салбар бусад салбарууд нь явдаг аа. Тэд бүтцийн асуудлыг шийдэх ёстой. Өнөөдөр 103 орчим их хурлын гишүүний гарын үсэг зуруулж байгаад эрчим хүчний яамны сайд хариуцлагагүй байгаа. Зөвхөн эрчим хүчний үнийг нэмсэн. Ямар ч бодлогын өөрчлөлт хийхгүй. Гадна дотны хөрөнгө оруулагч нар ялангуяа энэ бид бас ажлын хэсгээр энэ Германы элчин сайдын яамныхантай бас уулзсан. Тэгэхэд 4 3 4 компани орж ирж байгаад танай хууль хэрэгцээний тогтворгүй байдал энэ дүрм чинь давж гарахгүй хөрөнгө оруулагч нар гараад явсан гэж. Тэгээ ямар их ашиг нугадаад байд. Бөөрөлжүүд хотны элч хийсэн. Одоо тэр нөгөө Баян билүү? Цахилгаан станц, дулааны цахилгаан станц, цоль сайдын хамааралтай гэж яриад байгаа. Хэрвээ ийм байвал ийм эрх ашигын хамааралтай сайд энд байгаад энэ Монгол улсын хөгжил цааш явах юм уу? Гантөмөр сайд энэ дээрээ та тэргүүн шадар сайд бүх сайд нар болсон гэж манлайлж ажиллаж байгаа. Доороо байгаа сайд нартай энэ хамааралтай бол тэд нар энэ болиулаад ажлаа урагшлуулахгүй бол энэ улс эх орны хөгжил яг бодит үнэнийг хэлэхэд бол явахааргүй харагдаад байна шүү. Нэгт, хоёр дахь юм бол улсын бүртгэлийн ерөнхий газраас мэдээлэл авахад 50 мянган орчим компани хаалгуудаа барьсан байна. Тэгээд түрүүн та бас хэлж явах юм. Ер нь энэ төслүүддээ ингээд төр хөрөнгө оруулалт хийгээд явъя гэж. Тэгээд төр нь тодорхой хэмжээний юм аваад ингээд явъя гэж нэг ийм өгүүлбэр хэлчих юм. Тэгээд цаашдаа ингээд төр бүх юм аваад яваад байх юм уу? Хувийн хэвшлээ дэмжиж явах юм уу? Энэ чинь ардчилсан Монгол улс. Хувийн хэвшил байхгүй бол энэ татвар төлөгч нар чинь байхгүй болно. Энэ олон мянган компаниуд хаалгаа барьсан байж байхад манай засаг төр юу бодож байна? За, гурав дахь асуулт нь дахиад улсын төсөв тасарсан гэж яриад байна. Энийг одоо тэргүүн шадар сайд маань ороод ирлээ, яамдынхаа ороод ирлээ. Бодитойгоор нэг хэлчмээр байгаа. Хэдийн хурлын гишүүд гарч ирээд ингээд дуугараад байдаг. Яг тасарчаад байгаа юм уу, тасраагүй байдалд байгаад байгаа юм уу? Тодтгол хийх юм хийхгүй юм уу? Одоо эртээ юм ярихгүй бол ингээд улам л хэцүүдэл эхэлнэ. Энд бас нэг тодорхой хариулт авчмаар байгаа даа. За, хамгийн сүүлийнх нь иргэд өөрсдөө эрчим хүч үйлдвэрлэе гээд одоо гэр хороололд бодитой жишээ ярихад 380 холбогдсон, 220 холбогдсон айлууд сэргээгдэх эрчим хүчээр өөртөө эрчим хүч үйлдвэрлээд илүүгээ төрлөө өгье гэхээр. За, Гантөмөр сайд асуултанд хариулъя. За, эрхэм гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол 14 мега төслийг одоо 4 жилдээ хуваагаад тэгээд эхлэл одоо төгсгөл рүү зарим нь эхэлнэ гэж ойлгож болохгүй гишүүн ээ. Бид нар өнөөдөр эхэлсэн одоо яг бодитойгоор мөнгө нь ороод хөдлөөд эхэлж байгаа төслүүдээ таван төсөл газар нь авагдаад ингээд асуудал нь шийдэгдсэн гэдгээ бол хэлж байгаа. Дараагийн төслүүд бол энэ ондоо багтаагаад эхлэх юм байна. Дараа жил эхлэх юм байна. Түүнээс биш бүгдийг хуваарилж тавьчихаад за энэ тавыг эхлүүлсэн одоо үлдсэний дараа жил болъё гэж байгаа зүйл байхгүй шүү. Зүгээр явцын тухай мэдээлэл тан дээр байгаа гэдгийг хэлмээр байна. Нөгөө талдаа одоо хэн нэгэн сайдыг ч юм уу хэн нэгэн даргаыг одоо хардаад хэрэггүй. Энэ хамтарсан засгийн газрын чинь ач холбогдол юу вэ гэхлээр харилцан хяналттай байгаад байна. Харилцан хяналттай учраас аль нэг хүн эзэн болсон асуудал бол. Одоо ямар нэгэн байдлаар өнөөдөр хүртэл гарсангүй. Би одоо бодит ажлуудыг хараад сууж байгаа хүний хувьд эрчим хүчний төслүүдийг албаар аль нэг сайд нь гацаагаад тэгээд өөр газарт одоо өөр хүнд арын хаалгаар ямар нэгэн ажил өгж байгаа гэж юусоо харахгүй байна. А гол юм бол таван толгойн нүүрсний уурхайн тендерийн маргааны л асуудал байна. А бусдуудыг нь бол маш богино хугацаанд сэргээгдэхийн төслүүдээ шалгаруулаад авчираад танилцуулна гээд эрчим хүчний сайд маань хэлсэн байгаа. А нөгөө талдаа бол эрчим хүч, барилгын зөвшөөрөл, эрчим хүчний зөвшөөрөл гэсэн энэ асуудлууд дээр асар их хүнд суртал байгааг бол ойлгож байгаа. Тийм учраас бол бид нар ирэх жил яг энэ бизнес тээг болж байгаа асуудлуудыг бүрэн шийдэх ийм он жил болгоно. Энэ ондоо багтаагаад бүх хууль эрх зүйн бэлтгэл ажлаа бүрэн хийнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй засгийн газар ажиллаж байгаа. А ингээд эхлэх юм бол хувийн хэвшлийн орон зай маш тодорхой болж эхэлнэ. Хувийн хэвшил рүү халддаг, хувийн хэвшлийн ажлыг ямар нэгэн дунд шатны дарга нь таслан зогсоодог. Эсвэл бол тэнд ямар нэгэн төрийн албан хаагчийг аргадаж явах хэрэг гардаг ч гэдэг юм уу. Энэ асуудлууд бол их өөр болно гэдэгт бол би эргэлзэхгүй байгаа. Хаана яагаад яг хувийн хэвшил ажил хийх гэхлээр гацаад байна вэ гэдэг нь бол бид нар тодорхой судлаад гаргачихсан. А энэтэй холбоотой хуулиуд дээр одоо сууж байгаа шүү гэдгийг эрхэм гишүүнд хэлье. Яг өнөөдрийн байдлаар бид нар нэг 4 тэрбум долларын экспорттой байгаа. А өнгөрсөн жилтэй харьцуулахад нүүрсний үнэ 37.8 хувиар унасан. Яг энэтэй уялдаатайгаар 700 гаруй сая доллароор бага байна өнгөрсөн жилээс. А яг төсвийн төлбөрийн гүйцэтгэл дээр бол өнөөдрийн байдлаар ямар нэгэн байдлаар хүндрэл гараагүй байгаа. Бид энэ жил Монгол улсын хэмжээнд 8.3 их 80 төгрөгийн санхүүжилт хийх төсөв баталсан. А энэ хөрөнгө оруулалтыг бол хийгээд явчих бүрэн бололцоо бол байгаа гэж харж байгаа. Мэдээж төсвийн хууль өөрчлөхийн тулд алдагдал өөрөө тодорхой хэмжээнд очих ёстой. Ингэж ч төсвийн хууль өөрчлөгдөнө. Яг өнөөдөр бол санхүүжилт тасрахгүй байгаа учраас төсвийн хуулиа өөрчлөх, төсөв тодотгох гэдэг яриа бол засаг дээр сонсогдохгүй байна гэдгийг хэлмээр байна. Нөгөө талдаа бид нар энэ жил дахиад энэ өнөөдөр дутуу явж байгаа энэ 700 сая долларыг хэрхэн нөхөх вэ гэдэг төлөвлөлт хийгээд ажиллаж байгаа. Хэрхэн нөхөх вэ? Үлдсэн одоо 7 сарын хугацаанд бид нар энийгээ нөхөж одоо гүйцэх ёстой байгаа. Тийм учраас бол нөгөө талынхаа гаралтыг л одоо хурдасгах чиглэлээр яг одоо миний хажууд жишээ нь боомтын сайд маань сууж байна. Гаралтыг нь хурдасгах чиглэлээр ажиллаж байна..